За сайн бацхан байна. Оюутнуудтай өнөөдөр мэндийг хүргэе. За 3-р маяа програм хичээл номер 2. Зөвхөн удаагийн хичээлээр ажлын дэлгэцийн дэлгэцүүдийн агаалгалч чухал гэсэн тохиргоонуудыг болон одоо тухайн биетийг хэрхэн ямар зүйлүүдээр хэлбэржүүлдэг мөн компонент сепарат, сентер пивот болон түлхүүдийн тохиргоог хэрхэн хийдэг вэ гэдгийг заах гэж байна. За. За бүгдээрээ нэг бит үсгий. За. За куб шууд дарахад шууд голдоо үсэж байгаа нь бол критсэн дээр polygon primitives interactive creation. Interactive creation гэдэг чагтлах хэрэгтэй. Ингийн бол хүссэн газараа битийг үсгэж болно. За мөн кубэ гаргаж ирээ. За. За ингээд рендерэрсэн дээрс viewport 2.0-ыг legacy default viewport болоход cube гарч ирэхгүй байвал display гэсэн дээрс head-up display view cube гэдгийг чагтлах хэрэгтэй гэсэн үг. За ингээд cube гаргаад ирлээ. За ингээд шинэ cube үүсгэж. За тэгэхээр ажлын дэлгэцэн дээр өөр өөрсдийн гэсэн дээдл тохиргоонууд байгаа. За эдгээр тохиргоонуудын гол гол чухал гэсэн хэсгүүдийг бүгдээрээ цэцгээе. За. За би 2 3 бит үсгэж. За. За. За энэ бол wireframe буюу ажлын дэлгэцэн дээр байгаа бүх битүүдийг торон хэлбэрээр харна. Бүрдүүлж байгаа сегментүүдэнд харна гэсэн үг. За энэ shaded буюу битүү хэлбэрээр одоо харах тохиргоо. За энэ торон хэлбэрээр харж байгаа бас давхар shaded харж байгаа юм тохиргоо байна. За энэ болохоор texture гэсэн тохиолдолд texture-ыг харах тохиргоо. За энэ гэрэл гэсэн тохиолдолд гэрэл хэрхэн үйлчлж байгааг ерөнхийд нь харах тохиргоо. Гэтэл энэ тохиргоо бол төдийлөнийг хэрэгэлдэггүй. Энэ бол яг одоо render буюу нүцгэн байдлаар харагдаж байгаа шүү. Тэгэж гэрлийн үйлчлэлийг харуулж чаддаг. За за энэ хүү тохиргоо бол isolated selection гэдэг select гэдэг. За жишээ нь энэ битийг би дангаар нь төр зур харах юм бол isolated select дарахад зөвхөн энэ бит харагдаж байгаа. За энэ битэн дээр ямар нэгэн тохиргоо хэлбэржүүлэлт хийсний дараа гарч юм уу? Буцаагаад энэ дээр дарахад үндсэн систем дээр байгаа битүүд нь бүгд харагдаж байгаа. Эсвэл одоо энэ хоёр битийг selectлээд яг энэ selectлсэн битүүдийг ингэж одоо сонгож харуулдаг юм тохиргоо. За энэ болохоор X-ray буюу nift хардаг тохиргоо байна. За, за үндсэн гол гол тохиргоонууд бол эдгээр тохиргоонууд байна. За, тэгэхээр 4-ийн тоогоор wireframe-ээр харна, 5-ийн тоогоор shaded буюу битүү харна, 6-агийн тоогоор texture-тэй харна, 7-агийн тоогоор гэрэл өгсөн бол гэрлийн үйлчлэлтэй харддаг баг. За, ер нь бол тэгтээ 7-агийн тоогоор төдийлөн их ашигладаггүй. За, texture буюу 6-агийн тоогоор нэлээд ашигладаг. За. За, тэгэхээр альва битийг бол үндсэн дөрвөн оо төлөвт сонгож хэлбэрчүүлж болдог. За тухайн битийг итгэжүүлж хагаад маус өөрө удаан дараад харах юм бол маус өөрө ахгүй. За ийм сонголтууд харагдаж байгаа. За эдгээр сонголтуудаас object mode буюу за энэ бүх битүүд мань анх үсгтээ object mode-н дээр үсэж байгаа. За дараагийн сонголт бол face face буюу талбайгаар хэлбэржүүлэх. За. За энэ face-ийг бичүүлээ. Энэ face-ээр нь би за дэшээ доошоо ч юм. За эсвэл rotate үлээрээ эргүүлэх ч юм уу. Гэх мэтчлэн face-ээр хэлбэржүүлж болно. За control z-тэй дараад буцаачи. За дараагийн зүйл бол vertex буюу цэгээр хэлбэржүүлэх. За энэ цэг нь ягаараа харагдчихэ. За энэ хоёр цэгийг сонгоод би дээшээ өргөлөө. За энэ цэгийг би нааш нь татлаа гэдэг ч юм уу. Ийм байдлаар тоон битийг цэгээр бас хэлбэржүүлж болно. За control z-тэй дараа анхны байдлаа оруулъя. За add ч буюу зураасаар хэлбэржүүлэх. За ингээд энэ зураас за shift-тэй дараад олон зураасыг бас сонгож болно. За энэ хоёр зураасыг би сонгоод хөдөлгөөч. За энэ хоёр зураасыг сонгоод хөдөллөө. Их мэтчилэн. За control z-тэй дараа буцаагаад нэг байдалд нь оруулъя. За ингээд зураас болон face цэгээр хэлбэржүүлсэн бол буцаага заавал object mode-ийн анхныханд
төлөвт нь оруулж өгөх шаардлагатай байдаг. За тэгэхээр үндсэн түүлүүдийн тохиргоог бүгд дээр үздэг. За энэ хоёр биетийг дуусгачихъя. Delete дараад. За select түүл, select түүлэн дээр үндсэндээ. За нэг spare үсгэж за купон дээр эхний тохиролд мэдэгдэн. За select түүлэн дээр маркгүй camera based selection drag гэсэн хоёр үндсэн одоо common selection options дээр тохиргоо байж байна. За маркгүй тохиргоо энэ харагдаж байгаа курсорын сум сүултээ харагдаж байна. За drag тохиргоон дээр тавих юм бол за энэ битэн дээр face-ийг нэвтжүүлэхээр сонглоо. За ингээд mouse нэгэ дараад ахгүйгээр ингээд үйлгэж явуулсан энэ фейсүүд маань нэвтчихэж байгааг харж байгаа. За control-о дараад mouse нэгэ дарах юм бол ингээд select-лэгдсэн сонголтууд маань хасагдаж байгааг харж байна. За camera based selection гэдэг нь камерт харагдаж байгаа хэсэг нь зөвхөн сонголт нь гэсэн үг. За үндсэндээ ийм хоёр үндсэн сонголт байна. За энэ soft selection гэдэг зүйл байна. За энэ soft selection гэдэг зүйл бол за би энэ битийг хэрэв soft selection нэвтчихээгүй байгаа үед хөдлөх юм бол зөвхөн энэ face бол дангаар хөдлөж байна. За энэ add чиг би сонголоо. Vertex-ийг сонголоо. За энэ vertex хөдлөж байна. Add чиг сонголоо. Энэ add чиг. За ингэж хөдлөж чинь. За soft selection-ыг сонгочих юм бол тодорхой radius-ийн дагуу бусад ойр байгаа зураас болгон edge face үүтэй. За face-эр тодорхой одоо энэ radius-ийн дагуу. За fall of radius гэдэг энэний нэмэгдэх юм бол шүү том radius-ийн дагуу гэж тодорхой юм жин нөлөөтэй гэрэн гэж дагуулж хөдлөхтэй юм түүл байгаа. За энэ B-сгэр гэдэг чинь B-сгэр болно. За soft selection alterач. За symmetry гэж юм тохироо байна. За symmetry гэдэг дээр бас за энэ буцаа object mode-д тавь. За энэ cube-н дээр за 5 subdivision-тэй cube болгочих. За тэгээд за x тэнцлэгийн дагуу symmetry асуулах бол жишээ нь би энэ тэгхлийн арга нь бол за энд x тэнцлэг нь харагдчихэв. За x тэнцлэгийн дагуу гэдэг нь нөгөө тийш толон ойлттай маягаар яг эсрэг талынхын цэгийг харалтай цэгийг нь гэж төвчүүлж өгдөг юм. Эсрэг талынхын харалтай цэгүүдийг сонгож гэж ажилтдаг метр гэж юм тохирхоо байдаг. Selection түүлийн тохирхоо ерөнхийдөө ингэж болж байна. За буцаа control z дараад анхныхан байралт нь нэг бүбэ оруулчих. За за spare-ийг delete-ийг устгачих. За багцрыг нь шуулгачих. За дараагийн түүлийн тохирхоо move түүлийн тохирхоо. За хамгийн эхний move settings дотор бол axis orientation гэсэн тохиргоо. За энэ world гэдэг тохиргоо нь яаж байгаа хөр энэ сум буюу pivot маань ямар ч тохиолдолд за энд зүүн доод болон тарагдж байгаа x, z тэнцлэгийг буюу ертөнцийн чиглэлээ заах гэсэн үг. За хэрвээ энийг би object mode-н дээр object тохиргоон дээр тавих юм бол тухайн bit маань за энэ би чимишээ эргүүллээ. Ингээд move түүлээ дарлаа. За энэ bit маань хаашаа ирсэн байна вэ гэдгийг энэ pivot тэнхлэг маань заа. Хэрвээ world тохиромд орох юм бол энэ хаашаач ирсэн байсан. ертөнцийн чиглэлийг зааж байгаа. За ийм тохирхоо. За бусад тохирхоонууд бол дараа дараагийн хичээлүүд дээр хэрхэн хэрэглэдэг бол зааж өгнө. Эдгээр тохиргоонууд бол жишээлбэл хөдөлмөрийн удирдлага хийх юм уу төрөл бүрийн зүйл дээр өөр өөр тохиргоонуудыг хийж ажилладаг байна. За дараагийн за энэ хөдөлмөрийн удирдлагатай холбоотой юм зүйлүүд байна. За soft selection гэсэн тохиргоо байна. Энэ мөн адилхан аюутай адилхан select түүлийн soft selection-тэй мөн адилхан үйлчилдэг. За B-сгээ дараад энэ итгэвчлэн B-сгээ удаан дарчгаад mouse нэгээрээ баруун зүгт шийдэж хөдлөхөд soft selection-ийн radius-ийг бол мөн тохируулж болж байгаа.
За симметри асааттай байгаа учраас эсрэг тал руугаа одоо хөдөлгөөн үйлдэл маань бас давхараараа явж байна. За симметриг онтраач. За энэ move tool-ийн soft selection symmetry 2 бол мөн адилхан. За y тэнцлэгийн дагуух symmetry гэх юм бол одоо босоо тэнцлэгийн дагуух symmetry сонгох нь эсвэл дараагийн за энийг устгач. Дахиад нэг куб үсгэч. За дараагийн rotation rotate tool-ийн тохиргоо цэцгээ. За rotate tool-ийн тохиргоо маань бол rotate settings дээр axis orientation object тохиргоон дээр байна. За object гэдэг бол тухайн бит хаашаа хэрэг чинь хаашаа хэрэгсэн байна. Тухайн чиглэлийг бол заана. За world тохиргоон дээр хэрвээ байх юм бол энэ бит маань хаашаа ч хэрэгсэн бай. Энэ rotate tool-ийн pivot маань одоо энэ ертөнцийн чиглэлд заана гэсэн үг. За move tool-тэй бол адилхан гэж ойлгож болно. За object төр тавьчих. За soft selection symmetry 2 мөн адилхан одоо тохиргоотой. За scale tools болохоор мөн адилхан world тохиргоо болон object тохиргоо гэж тохиргоо. За энэ мөн адилхан move rotate tool-ийн тохиргоотой адилхан ойлголттой байдаг. За soft selection болон symmetry 2 маань мөн яг адилхан тохиргоотой байгаа. За тэгэхээр бүгдээрээ одоо яг эхний 1 2 дугаар хичээл дээр үзсэн мэдсэн одоо команд болон мэдлэгтэр толуулаад нэг энгийн модельтэй. За энгийн тоглоом модон машин модельтэй. За тэгэхээр ийм куб үсгэч. За жоохон дэвшлиг. За энийг өргөнийхэн дагуу 5. Амьдрынхэн дагуу 5. Энэ дагуу 8 сегменттэй. За ийм куб үсгэч. За энэ сегментийн тав буюу vertex-ийн байга байрлалаар тухайн бит маань хэлбэрчдэг байгаа. Тэгэхээр аль болох одоо олон сегмент болон олон subdivision-д байгдсан мөн илүү нарийн хэлбэрийг гарах боломжтой болдог. Гэхдээ тэгж ингээд бас хэтэрхий их сегменттэй болгож бас болохгүй. Яг их түлхгүй багдуулахгүй тохируулж сегментийн тав одоо өгөх хэрэгтэй. За энийг би space удаанд орч маус хоёроо дарж агаад right буюу баруун талаас нь харах хэрэг. За ингээд за энэ цэгүүдийг нь за энэ цэгүүдийг сонгож байгаа би. За зөвхөн энгийн тоглоом хүүхдийн машин хийж байгаа. Тэнд дүрсийг яаж хийх гэж бүртгэсээр нэг цэгээр нь сонгож аваад хэлбэрчүүлчихин. За ер нь бол аль болох за энэ скейлэд орчаад ингээд энэ цэгүүд өсчих. Ингээд тэгшилж өгч болдог. Энэ гурван цэг сонгож аваад за уртлын хэсгийг нь жоохон өгшөөрэ. Өлч. За хатлыг нь доошо. За ингээс селектлэхээр энэ цааталт нь байгаа. За дөрөв дараа тор хэлбэрээр харъя. Цааталтанд байгаа цэгүүд нь маань бүгд зэрэг сонгогдож байгаа. Одоо яг их цаашдаас нь харж байгаа проекцлогод үрслэлээр харж байгаа учраас энэ маань яг одоо энэ цэгүүд нь давхцаж харагдаж байгаа учраас ингэж харагдаж байгаа. За. Мартуунд гэж юм уу? Тэр нэг сегментүүдийг бол их тэн цэгцтэй
тайрлуулж ажлуу зүгүүрүүлдэг. За энэ дотлын цэгүүдийн дэшийг өргөч. За перспектив рүү орлоо. За машины ерөхийн төрх маань гарч ирсэн байна. Тава дараад үе шийд дарыг. За арай өргөн харагдчихээн. Тэгэхээр нэг баг зэрэг буцаад object mode-н дээр нь тавьж аваад ерөхийд нь scale-эр баг зэрэг нарийнхан болгоод өгч. За ингээд ерөхийд модон тоглоом машины дүрс маань гараад ирсэн байна. За үүнийг баг зэрэг дэшийг өргөдөг. За дугууг нь болохоор за энэ битээр хийчихээ. За иш нэргүүлээд 90 градус эргүүлээд за скелиг нь скелиг нь баг зэрэг хийчихсгээд за их цуртаас нь фронтоос нь харжгаад за энд ингэ байрлуулаад өгөл. За скелер нь баг зэрэг нарисгаад за ингэдэх перспектив. За нэг их цуртаас нь харжгаад дугуйг нэг газар дээр за shift-д орчаад битээ цус сонгож чад. Дугуйны газар дээр байрлуулад үгүй. За энэ дугуйга control D-гээр дараад нөгөө талд нь хувилаад нөгөө талд нь байрлуулчихъя. За perspective-с арах юм бол за иймэрхүү дүрстэй харагдчихэв. За энэ хоёр дугуйга shift-д орч mouse нэгээр select чад. Control D-гээр дараад хоошоо гэ байрлуулад. За ингээд ерөнхий тоглоом машин маань болж байна. За эдгээр битүүдийг бүгдийнхээ ингээд сэтгэлж байгаа. Комбайн гэж командар нэгт сул ийм бит болгож болно. Комбайн гэж нийлүүлээд. За тэгээ ерөнхийд нь бүгдийнхээ зөөх бол эргүүлж тавих бол ингээд эргүүлж тайруулж болно. Зөөж болно гэсэн үг. За тэгэхээр энэ битийг багцр ууршаа олгочоод за separate зарлаа. Separate гэдэг маань ингээд задалж өгдөг. Буцаага салгаж чинь гэсэн үг. Энэ битүүдэд тус тусад нь юм салангаар бит болгож чинь гэсэн үг. За ингэсэн тохиолдолд бол pivot буюу тэнхлэг маань өөр газар шилжиж очдөг байгаа автоматар. За энэ бол анх байсан газрынхаа анх компанисан газар газраас хэр зайд одоо x y z гэдгээр 0 цаг байсан бэ тэр газар дээр шилжиж очдог. Тухайн битүүдийнх нь төвдөр нь очих бол за бүх битүүдийг селектлж хагаад modifiedсэн дээрээс center pivot гэж командар тухайн битүүдийнх нь төвдөр pivot-ыг авчиж өгч байгаа. За. За буцаа компанич. За. За ингээд энэ удаагийн хичээлийг энэ үргэд дуусгая. Дараагийн хичээлээр уулзцгаая. Амжилт мэдээлэл технологи академи 3D анимашн мултимедиа ангийн багш ЭРКА та бүхэндээ амжилт хүсье.